Цэцэг Дэлгэр 2007 онд Завхан аймгийн Тасан сэнгэл сумын 10 жилийн сургуулийг төгссөн. Үргэлжлүүлэн Монгол Улсын боловсролын их сургууль болон Оросын Албаны улсын Липек ЦАТ-ийн багшийн сургуулийг 2014 онд Оросын уран зохиолын багш сэтгүүлч мэрэгчлэр давхар дүүргэжээ. Тэрээр баг бахасаа л эмээгээ гараар идэлэл хэрэглэл нэхэж байхыг нь харж үзсэн болохоор гар урлаар бүтээл хийх сэдлийг авчээ. Түүнчлэн хос зуу, зууны нэхмэл, уран цангалаа, уран хатхамж зэрэг төрлүүдээр бүтээл хийж байна. Одоогийн байдлаар би ерөөхдөө нэхмэл хийж байгаа. Ийм том салфеткаар одоо ер нь бол нэлээд том бүтээл хийгдсэн төлөвлөд явж байгаа. Ерөөхдөө эхний шатндаа явж байгаа. Яг гол хичээлж байгаа, хийж байгаа юм хэм бол энэ вэ. Оросоор бол фривалите гэж байдаг. Ерөөхдөө Японы бараг үндэсний гар урлал гэж хэлж болно. Яадгүй гэхээр ийм дамран дутсан ороож аваад хийдэг. Тэрээр 2014 онд сургуулаа төгсөж ирээд олон улсын хүүхдийн найрамдал цэцлэнд бүлгийн багшаар 2 жил ажиллаж байжээ. Одоо шин дээвэр барилгын компанид борлуулалтын менежер хийж байна. Түүнчлэн залуучууд мэрэгчлээ зөв сонгож, өөрийн дуртай зүйлээ хийх нь хамгийн чухал. Мөн боломж үргэлж нээлттэй байдаг гэдгийг тэрээр хэлж байна. Залуучууд маань ерөөхдөө дуртай мэрэгчлээ дуртай ажлаа сонирхож, ажлыг яг хийсэн шиг хийж чадах юм бол ер нь амжилтанд хүрнэ. Цэцэг Дэлгэр сүүлийн үед тэдинг буюу торон сүлжмэл гэж нэрлэгдэж байгаа төрлөөр түлхүү гоёл чимэглэл хийж байна. Одоогоор эмэг, ингрийн зүлд, малгай оролт, бугуйвч, номын хавч ургац зэрэг олон төрлөөр урлаж байна.